Манай ангид шинээр шилжиж ирж байгаа сурагч Билгүү. За ангийнхан тагаа мэдлээрэй. Танилцсандаа таатай. Тэр ч гэсэн царайлаг юм уу? Хараагүй юм шиг, сонсоогүй юм шиг, мэдээгүй юм шиг хинтэй ч найзлахгүй. 7-р удаагийн шинэ сургалт ирсэн туршлагаас хэн нэгнтэй оролцолт бол асуудал дорхон тодорхой. Машмин. Ада болчихчихсэн. Миний хөө. Мана. Усан батрын дүүхэр болсон. Хатта өлхөө. Төсгөнө. Бэлгүүний гараг үз. Чиний найз лооч шилжээ явцсан штий. А? Усан батрын шилжээр болсон. Заа бо бэлгүүм гүлэн хараад. Бэлгүүм шилжээ явцсан. Манай хот руу нөхө болчихсон. Муудгүй энэ. Би тавцав. Юу? Анхаарлын төв байсаар агаад хөш марлаа. Билүүний төв юу амар найз хөшгөө ярьж зогсгүй. Тэнгэрт гялалзан ходод хичнэ. Чи заавал хэнийг юм болох гэсэн гэхээсээ илүү өөрөө мөрөөдөлтэй байна гэдэг нь залж байгаа. Чи өөрөө юу гэхээр мэдэж байна л гэсэн. Чи бэлгүүд үнэхээр тийм хайртай. Гөлгөн дутч. Явцгаая. Би чамд